За, шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бас 5 гишүүнийг ажлын хэсэг бас шалгаруулад байнгын хороогоор сонсгол хийгээд одоо энэ их хурлын танхимд орж ирж байна. Тэгээд яг энэ шүүхийн шинчилсэн хуулийн дагуу мэрит зарчмаараа 7 сарын хугацаанд нээлттэй ил тод шалгаруулад дандаа эмэгтэйчүүд гарч ирсэнд маш их баяртай байна. Улс төр ороагүй мэрит зарчмаараа шалгаад ирэхээр эмэгтэйчүүд гарч ирж байна. Тэгэхээр энэ дээр бол маш их эмэгтэй их хурлын гишүүний хувьд баяртай байгаагаа юуны өмнө хэлмээр байна. За, асуултын хувьд 2020 оны шүүхийн статистикаас үзэхэд жилдээ 90 орчим мянган хэрэг маргаан шүүхээр орж шийдэгддэг юм байна. Тэгэхээр нэг маргааны ард одоо хоёр тал байгаа гэж хамгийн багаар бодход 200 мянган гаруй иргэн шүүхээр үйлчлүүлж байна гэсэн үг. Энэ шүүхийн үйлчлэгээ чанартай байх нь мэдээж эхний ээлжинд одоо шүүхийн шударга байдал, шүүхийн шийдвэрийн үндсэлтэй чанартай байдал зэргээс хамаарна. А гэхдээ үүний зэрэгцээ яг ард иргэдтэй нүүр тулж ажиллаж байгаа одоо шүүгчийн туслах, захиргааны ажилтнууд эдний одоо харилцаа үйлчлэгээс бас шүүхийн үйлчлэгээний одоо нэр хүнд чанар хамаарна гэж бодож байгаа. Тэгэхээр яг энэ туслах, захиргааны ажилтнуудын үйл ажиллагаа үйлчлэгийг сайжруулах чиглэлээр хэрвээ та одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн болвол ямар ажил хийх вэ? Ямар санаачлалууд гаргах вэ гэдэг асуулт байна. Баярлалаа. За, нэр дэвшигчээр оруулнаа. За, цагаан толгойд анчи нөгөө шалгаруулсан эренбээр нь асуултанд хариулъя. Наран чулууны отгон юм гэхэлээ. Нэгдүгээр шалгарсан баг. Сайн бацхан уу? Та бүхэн энэ өдрийн амар амгалан айлтгахяа. Шүүхийн захиргааны ажилтны талаар үндсэндээ асууж байна. Одоо нэр төвшөө сонгогдвол юу хийх вэ гэхэлээ. Ер нь бол Монгол Улсад нэг 520 хэдэн шүүгч ажиллаж байгаа. Тэрний ард нь одоо туслах энэ чиг үүрэгтэй ажлыг шүүгчийн туслах бол нарийн бичгийн дарга нар хийдэг. Нэг ойролцоогоор 1400 орчим ажилтнууд байдаг юм байна. Монгол Улсын хэмжээнд. Тэгэхээр энэ хүмүүс бол үндсэндээ бол яг шүүхэр үйлчлээд эргэж байгаа. Хүмүүстэй нүүр тулан харьцаж, өдөр тутам харьцаж ингэж одоо ажилддаг. Учир нь одоо шүүгч нар бол хуулиараа хэрэгэ оролцогчийн аль нэг талтай бол дангаараа бол уулзахыг хориглдог. За, тэр утгаараа бас хязгаарлагдмал байгаа. Тэгэхээр одоо шүүхийн нүүр царай бол үндсэндээ л энэ хідэн одоо ажилтнуудаас хамаарж байгаа юм. Юун дээр бол цаашид энэ дээр бол тэгэхээр шүүхийн үйлчлэгийн чанарыг бол сайжруулахад бол энэ хүмүүсийн үйл ажиллагааг одоо чанаржуулаад магадгүй одоо зарим үйл ажиллагааг нь бүр одоо жишиг байдлаар ингээд стандартжуулах. За, тэгэд бид нар шүүгчийн сургалтанд маш их анхаарал хандуулдаг. Яг түүнтэй адилхан захиргааны ажилтнуудын сургалтанд мөн анхаарал хандуулах ёстой байлаа. За, мэдлэг ур чадвар олох сургалтаас гадна өөрөөр хэлбэл за энэ практикийн шинжтэй энэ одоо сургалтуудыг бүр одоо тогтмолжуулаад хөтөлбөржүүлээд одоо ингэж явах хэрэгтэй гэж би үзэж байна. За, баярлалаа. За, дараагийнх нь Ташпонцгийн одоо Навч хамгийн баасан чи баасан чи. За, баярлалаа. Бас эмгтээ нэр төвшөгчтэй гарсан баяр хүргэсэнд. За, тэгэхээр шүүхийн захиргааны ажилтны нөхцөл бол хэцүү. А тэд нар бол маш их хамгийн эхлээд бол олон нийтэд харилцдаг шүүхийн нүүр царай болдог утгаараа. А тэгэд бас статистикаар ер нь хүний нөөцийн эргэлтийн коэффициент өндөр байдаг ажлаас их гардаг. Тэгэхээр доктор сурчлалтад ажилуулах одоо дотроо тийм карьерийн өөрийн гэсэн бас тодорхой тогтолцоотой байх дээр бас анхаарал зүй юм болов. Тэгээд бас ажлын одоо байрны тодорхойлт буюу ажилчныг ойлгомжтой байхтай түүн дээр одоо аргачлалууд гаргаж өгч ажлыг нь хөнгөвчлөх тал дээр илүү маягтууд иргэдтэй үйлчлэхэд нь одоо эргэн орж ирээд мэдээлэл авахт нь маягт тэр формууд хэлбар байх тэндээр бас нэлээд зөвлөн туслах гадны бас сайн туршлагуудыг нэвтрүүлэх шаардлагатай харагдж байгаа. За, бас нэг тодорхой ажлыг бол юу гэж бодож байгаа хэрэг хөдөлгөө.
Тэгэхээр нэхэмжлэл өгөх, за иргэний хэрэг үүсэх, за иргэний хэрэг дээр жишээлбэл хэлэхэд нэхэмжлэл өгөөд иргэний хэрэг үүсээд хариуцагчд гардуулаад хариу тайлбар өгж байгаа тэр процессыг аль болохоор цахимжуулах зүгээр. Тэгэхээр иргэд түүнийг асуух гэж шүүх рүү заавал ирэхгүй байвал их тохиромжтой. Мөн одоо онлайн утсаар үйлчлдэг онлайн үйлчлэгийг бас илүү боловсронгуй болох, илүү хүртээмжтэй болгох хэлбрээр шүүхийн захиргааны ажилтнуудын ажлыг бас хөнгөвчлөх, за нөгөө талдаас илүү нээлттэй байлгах асуудал дээр анхаарна. За бас зан харьцааны талаар гомдлууд их байдаг шүүхийн захиргааны ажилтнуудын ер нь бас шүүгчтэн. Тэгэхээр шүүгчийн шүүхийн захиргааны аливаа ажилтан талдаа тэр зан харилцаа одоо их ачаалттай ч гэсэн одоо нэг удаа шүүхээр ороод ирээд гарч байгаа ажилтанд тэр зан харьцааны тийм асуудал бас мэдрэгдэх ёсгүй. Тэгэхээр зан харьцаа тал дээр нь тухайлан бас анхаарч бас ажиллах, тэгээд илүү энгийн үг хэллэгээр иргэдтэй харьцах тэр хуулийн нэр томьёо ойлгомжгүй зүйлийг илүү нэр томьёоны хувьд ч гэсэн үйлчлэхгээ тийм хүртээмжтэй ил тод нээлттэй шуурхай байлгах дээр бол илүү бас анхаарч ажиллана. Би тэгээд шүүхийн ер нь үйлчлэгээний байгуулах утгаар одоо тэр үүднээсэл одоо тэр нойлын ариун цэврийн өрөөнөөс ихсүүлээд мэдээлэл авлага хаана байгаа юм, хамгийн наадхан тэр мэдээллүүд хаана өгөгдөхийг гэдгийг ингээд чиглэл заагаад ойлгомжтой байх зэрэг дээр бас анхаарах шаардлагатай болов уу гэж ойлгож байгаа. За баярлалаа. За дараа нь Эрэнчин Дуржийн Онон Жимг. Аян тав. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ундрам гишүүний асуултанд хариулъя. За байгууллагын одоо хамгийн чухал нэг зүйл бол боловсон хүчний бодлого байдаг. Боловсон хүчин өөрөө тогтвортой, ажиллах таатай орчинтой одоо суралцаж өсөж хөгжих юм боломжтой байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр шүүхийн захиргааны одоо ажилчдад маань дийлэнх нарийн бичиг туслах, за мөн одоо бусад ажилчид байж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийнхээ цалин, сургалтыг тогтмол явуулах, за энэ тал руу бол анхаарч ажиллах шаардлагатай гэж харж байгаа. За өчигдөр бол мөн хөргөл гүшүүн бас хэлж ирсэн. За шүүхийн нарийн бичиг туслах бол ерөнхийдөө бас шат амжилт, шүүгч болох шат амжилт, бусад одоо хуулийн албан тушаалд очих шат амжилт болоод байна. Энэ тал дээр шүүхийн захиргаа гэдэг одоо шинжилх ухааны тусдаа шинжилх ухаан хөгжсөн байна. Тэгэхээр энийг одоо бас анхаарч ажиллаарай гэсэн зөвлөмж өгсөн. Тэгээ энийг бас анхаарч ажиллах болно. Баярлалаа. За Нэм сүрэнгийн мөнгөн цэцэг. Сайн бацхаануу, та бүгдийн өдрийн амгланг айлтгая. Өндөрм гишүүний асуусан асуултанд хариулъя. Тэгэхээр шүүхчийн туслахын талаар цаашид энэ хүмүүсээ хийж ажиллаж байгаа чиглэлээр ямар ажил авч хэрэгжүүлж ажиллах вэ гэсэн байна. Тэгэхээр шүүхт бол тулгамдсан гол нэг асуудлын нэг нь бол хүний нөөцийн асуудал байгаа. Тэгээд шүүхийн захиргааны ажилтнууд доктор суршилтай ажилтгөө, эрхцөөч мэрэгжилтэй, мөн хуульчийн сонгон шалгуулалтанд тэнцгэлсэн өмнө нь дамжин өнгөрүүлэх бааз маягтаагаар бол өнгөрдөг ажилтдаг болсон байгаа. Тэгэхээр энэ доктор суршлыг хангахын тулд доктор суршилтай ажилтдаг байхын тулд өдөр 1-р нэг номерт миний хувьд болохоор шүүгчийн туслахын ажлын ачааллыг тооцож шалгуур үзүүлэлтийн харгалз урамшуул олгоно гэж заасны нэг айдал. Шүүгчийн нэг туслахын ажлын ачааллыг бол харгалзан бас урамшуул болох дээр анхаарч ажиллана. Мөн 2-р шүүгчийн туслахуудын хамгийн гол тавьсан гол шалгуур шүүхийн тухай хуулийн дээр хуульч мэрэгжилтэд байхаар заасан. Тэгэхээр өндөр мэрэгжилтэд урд эрхцөөч мэрэгжлэр ажиллажсэн хүмүүс орж ирэх учраас эн дээр бол зан харилцаа мэдлэг мэрэгжлийн хувьд болохоор хангалттай шаардлага хангам гэж бодож байна. А тэгэд зөвхөн мэдлэг мэрэгжил гэхгүйгээр ур чадвар, хандлага, харилцаа асуудал дээр сургалтыг бол байнга шүүгчийн айд нэг айдалаар цахиргааны ажилтны сургалтуудыг бол тогтмол явуулж ахын зөв. Тэгээд 2022 оны 1 сарын 1-ээс шүүгчийн туслахын ажилтны цалин нэмэгдэж байгаа учраас энэ байдал бол
сайжрна гэдэгт бол итгэлтэй байна. За баярлалаа. Ташмунцгийн Эрдэнэ чимэг. За сайн бацхан уу та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Ундрам гишүүний асуултанд хариулъя. Эрдэнэ чимэг байна. За ерөнхийдөө шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо үндсэн чиг үүргийн нэгд нь бол шүүхийн захиргааны ажилтнуудыг хариуцч ажиллахын ажил бол орж ирж байгаа. Дээр нь шүүгчдийг сонгон шалгаруулах болон томилготой холбоотой асуудал хуваарлагдж байгаа. Тэгэхээр шүүхийн нүүр царай буюу иргэдтэй хамгийн их тулж ажиллаж байгаа хүмүүс бол шүүхийн захиргааны ажилтнууд байна гэдэгтээ бол ундрам гишүүнтэй санал нэг байна. Тийм учраас одоо энэ шүүхийн тухай хуулийг амьдралд хэрэгжүүлэхэд хамгийн үүргөр ойлтой байх хүмүүс бол шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо шинэ гишүүдээс гадна шүүхийн ажилтнууд өөрсдөө бас их өндөр үүрэгтэй орж ирнэ. Тэгээд шинэ хуулийг хэрэгжүүлэх явцад бол шинээр зохицуулагдж орж ирж өөрчлөгдөж байгаа тийм зүйлүүд байгаа. Энэ дотор 2022 оноос эхлээд цалингийн өөрчлөлт орж ирж байгаа туслахууд дээр мөн хуульчийн сонгон шалгаруултанд орж тэнцсэн хуульч байх шаардлагууд орж ирж байгаа. Тэгэхээр нэгэнт хуульч болоод ороод ирж байгаа тохиолдолд бол тэд хуульчтай холбооноос хүлээсэн үүргийнхаа дагуу кредит сургалтанд бол тогтмол хамрагдах үүрэгтэй болоод эхэлнэ. Түүнийх нь хажуугаар бид одоо хуульчтай холбооны сургалттай давхардахгүйгээр ямар сургалт явуулах вэ гэдгээ бас шүүхийн ерөнхий зөвлөлийнхэн бол бодож төлөвлөгөөгөө гаргах ёстой гэж бодож байна. Тэгээд шүүхийн тухай хуулийн 94-р зүйл дээр шүүхийн ерөнхий зөвлөлөөс явуулж байгаа сургалттай бол ажилтнууд хамрагдах ёстой гэдгийг заасан байгаа. За эдгээрээс гадна хамгийн бас нэг гол анхаарах ёстой юмыг бол мөн хөргөл гишүүн бас байнгын хорооны одоо сонсгол явагдаж байгаа үеэр бол бидэнд зөвлөсөн тэр нь шүүхийн захиргааны ажилтнуудын үйл ажиллагааг машинарийн ингээд журамлчвал детальчлаа журамлаад ингээд процесстэй болгочих юм бол их зүгээр юм байна гэдэг сандыг хэлжсэн. Тэрийг бол маш сайшаан дэмжиж хүлээж авж байгаа. Хэрвээ тэд иргэд ирэхэд яаж хүлээж авах ёстой вэ? Тэрний дараа ямар ажиллагаа хийх ёстой вэ? Гомдлоо хүлээж авсны дараа шүүгчтэй ямар хугацаанд танилцуулаад ямар ажиллагаанууд ингээд хийх ёстой гэдг нь процесстэй болчвол тэр хуйлаа дагаад туслахтаа шаардлага тавихад ч ихсэн амар олчин туслах маань ажлаа үнэлүүлэхэд ч ихсэн их хялбар болох юм байна гэж бодож байгаа учраас энэ дээр бол бас анхаарч ажиллана гэж бодож байгаа. За баярлалаа. За одоо ирэх гүшүүнд улам дуржийн тогтсон Монгол